Оройн мэд хүргэе үзэгчдээ усны ёсөн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Одоо та бүхэндээ өнөөдрийн мэдээний хураангуйг төлөвлөе. Хамтдаа дуулан бүжиглэх зингүүн болно. Цахим эрүүл мэнд хөтөлбөр хэрэгжиж байна. Орос хэлний баярын өдөр боллоо. Цагдаагийн газрын хамт олон малчтад хандив тусалцаа өглөө. Аж ахуй нэгж байгууллагуудын тооллого эхэлнэ. Хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах аяын үргэлжилсээр байна. Одоо та бүхэндээ эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүргэе. Хамтдаа хөгжийн өрөөтэй Авс телевизийн хамт олон 4-р сарын 1-нд хамтдаа дуулан бүжиглэх зингүүнийг бүхэн өргөнд зохион байгуулнаа. Тус зингүүн нь үзэгч та бүхний хүсэн хүлээсэн мөч байж дуу хоороо инээд хөөрөөр дүүрэн нэгэн үдшийг сайхан өнгөрүүлэхийг урьж байна. Хамтдаа хөгжийн өрөөтэй Авс телевиз, хамтдаа дуулын хамтдаа бүжиглэх зингүүн. Хамтдаа дуулан бүжиглэх зингүүний хөтлөгчөөр TV10 телевизийн хөтлөгч нэвтрүүлэгч хүслэн дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Инх Эрдэнэ болон бусад уран бүтээлчид оролцох юм. Билетний үн 50,000 төгрөг байх юм. Орчин үед бол техник хэрэгсэл маш их хурдтайгаар хөгжийн хэрээр бол хүмүүс бид суудлын ажилтаа болсон байгаа. Тэгэхээр суудлын ажил юу гэхээр нөгөө талаас хөдөлгөөний дутагдлалд оруулж байна. Тэгэхээр хөдөлгөөний дутагдлаас хамтдаа сэргийлье гэдэг үүднээс манай Улс телевиз хамтдаа хөгжийн өрөөтэй Улс телевиз маань хамтдаа дуулын хамтдаа бүжиглэх зингүүнийг 3-р сарын 8-нд буюу олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрөөр маш амжилттай зохион байгуулсан. Энэхүү зингүүнд маань Монгол Улсын гаяачч учраас туяа урилгаар оролцож нэгэн үчиг ард иргэдтэйгээ хамт дуулан бүжиглэж эрч хүч нэрэг халуун долоовар амьсгалтанд маш сайхан өнгөрөөсөн байгаа. Тэгэхээр энэ зингүүний үеэр Улс телевизийн ерөнхий захирал Пүрүсүр Мама бас сард нэг удаа энэ зингүүнийг зохион байгуулах шаардлага байгаа юм байна гэж амласан ёсоор 4-р сарын 1-н буюу Нийгмийн баярын өдрөөр энэ зингүүнийг дахин зохион байгуулахаар бид нэр төлөвлөд байна. Тэгэхээр энэ зингүүнд маань Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Инх Эрдэнэ урилгаар оролцож байгаа. Тэгэхээр Инх Эрдэнэ дуучныг бас манай үзэгчд маань бас хит хитэн дуугаар нь сайн мэддэг. Инх Эрдэнэ дуучныг маань бас үзэгчд сайн мэднэ. Хит хитэн дуугаар нь хайрласан нь уучлаарай гэдээ бас ард түмний дунд нэлээд хит болсон дуу байдаг тийм ээ. Тэгэхээр энэ дууг хамтдаа нэгэн орой дахан дуулаж, хамтдаа бүжиглэж, хамтдаа дуулаж бас стресснээс ангид нэгэн ориг өнгөрөх боломжийг бид олгож байгаа юм. Урилгаар мөн TV10 телевизийн хөтлөгч хүслэн маань бас ирж хөтлөж байгаамаа. Тэгэхээр хамгийн гол нь энэ цингүүний ач холбогдол юу байна вэ гэхээр бид нэг орой ингээд хөвжөлтөө цингээд өнгөрөх биш. Энэ цингүүнд ирж байгаа хүмүүс маань өөрсдөө манай телевизийн одоо явуулдаг сайн үйлсийн аянд нэгдэж байгаамаа. Юу гэхээр билетийн үн маань 50,000 төгрөг байгаа. Энэ 50,000 төгрөг маань ерөнхийдөө одоо нэг айлыг орон гэртээ болгох буюу тийм ээ өнгөрсөн хугацаанд бид нар бас нэлээ олон сайн үйлс аян хийсэн. Тэр сайн үйлс аянд бас нэгдэж байгаамаа. Бид сайн үйлс аянд нэгдгээс гадна бас хүмүүстэй нэгтгэе, нэгэн оройг хамтдаа сайхан өнгөрөөе гэсэн энэ үүднээс энэ цингүүнийг зохион байгуулж байгаа юм. Цингүүнд маань бас хүмүүс ирснээр яах вэ гэхээр мэдээж уламжлал ёсоор шилдэг дуучин, шилдэг бүжигчин гэж шалгаруулж байгаа. Түүнээс гадна бас адсд нь болох боломж байгаамаа. Тэгэхээр яг одоо бол хүмүүс ингэж юм л да яг ажил гэр гэсэн маршруттай байна. Эсвэл нэг амьдрал одоо яах вэ, нөгөөдөр яах вэ, маргааш яах вэ гэхээсээ илүү нэг орой бас бүгдээрээ хамтдаа тэр сайхан халуун энерги дунд тийм ээ ирч хүчээ сэлбэх, стресснээс ангид байх боломжийг олгож байгаа энэ цингүүнд хүрэлцэн ирээд бас хажуугаар нь сайн үйлс аянд нэгдэрэ гэж ард иргэдтэй уриалмаар байна. Нэг айлч гэсэн, нэг өрх гэрч гэсэн, өөр ин гэсэн ор хоронтой өөр ин гэсэн одоо сайн үйлсийн ард түмний хандвар болсон тэр зөвлөлд урам аваад ирч хүчтэй сайхан амьдрах боломжийг бүгдээрээ хамтдаа олгоё. Хамтдаа дуулын хамтдаа бүжиглэх зингүүнд хүрэлцэн ирээрэй гэж уриалж. Тоглолтын явцад үзэгч таныг олон олон гайхалтай бэлэг хөгжилтэй акшн хүлээж байна. Мөн адтай 3 үзэгчийг шалгаруулж мөнгөн шангилын эзэд болно. Та бүхэн нэгэн үчиг зугаатаа сэтгэл ханамжтай өнгөрүүлэхийг зэрэгцээ адтан болох боломжийг хамтдаа дуулын бүжиглэх зингүүний зүгээс олгож байна. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн засаг даргын санаачилгаар 6-аас 17 настай хүүхдүүдийн амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах төсөл хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа үлээ. Тэгвэл 50-ны мэрэгсэн эмчнэр цогцолбор 2-р сургуулийн сурагчдад сэлэн түрхлэхийг тавьж эхлээд байна. Аймгийн засаг даргын санаачилгаар Монголд анх удаага манай аймагт хэрэгжиж байгаа 0-6-аас 17 насны хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах сэлэн төсөл тарах хэмжээ явагдаж байгаа билээ. Манай аймгийн 18 сум бүрэн хамрагдаад байгаа бол Улаангом сумын сургуулиудын сурагчдад сэлэн түрхлэгийг Тайваны мэрэгсэн эмчнэр урилгаар хүрэлцэн ирж тавьж байгаа юм байна.
26-нд Тайваны эмчтэрээ сайн бүрийн баг манай аймагт ажиллаж аймгийн төрийн сургуулиудын 1500 гаруй хүүхдийн шүдийг эрилжүүлэх урдсан сэргийлэх сэлэнтүүдийг турх ажлыг хийж байгаа юм. Тэрийг бас энэ Тайваны одоо энэ эмчтэрийн багт бас баярлалаа хэлмээр байна. Нодин жил тарайлан сум улаанд ажилласан. Бас 6-700 гаруй хүүхдийн шүдийг одоо урдсан сэргийлэх эмчилгээ хийх ажлыг зохион байгуулсан. Ер нь Ус аймаг Монгол Улсад анх удаага хүүхдийн шүдний өвчлөлийг бас урдсан сэргийлэх, хүүхдийн шүдийг эмчлэх, амны хүндийн ариун цэврийг одоо дээд зэрэгээ сахиулах ажлыг аймгийн иргэдүүр засгийн хамгийн газрын бодлогын төвшөнд хийж байгаа. Тэгэхээр дискч компанитай хамтраад аймаг орон нутгийн төсвөөс мөнгө гаргаад бүх сумын хүүхдүүдэд, сургуулийн хүүхдүүдэд цаорлоос урдсан сэргийлэх сэлэнт гэж төрхцүүдийг төрчихөж байна. Хөдөө тис сумаас босдон бол үндсэнд бол дууссан байж байгаа. Одоо Тайваны эмчлэрийн баг 1500 хүүхдэд тавина. Тэгээ манай аймгийн нэгдсэн эмнэлгийн эмчнэр, тэр манай хувийн эмнэлгүүд мань хамтраад дулаан омын бусад үлдсэн хүүхдүүдийн одоо сэлэнт төрөх ажлыг энэ 4-р сард багтаагаад дуусгах гэ. Тэгэхээр энэ бол том ажил. Энэ сэлэнтийг бол өндөр технологийн сэлэнт тавьж байгаа. 12 жил бол хүүхдийн шүд цоохгүй. Тэгэхээр ер нь цаастаа бол бид нар үндснийхэн дараа эмчлэх биш. Эрүүл мэндэ хамгаалдаг дадал хэвшил сургах гэл хамгийн том ачаал. Хүүхдийн амны хүндийн ариун цэвэр шүдэнд яагаад анхаарат байгаа гэхээр одоо амны хүндийн ариун цэвэр муу болоод шүдний өвчлөл ихтэй бол дараа дараагийн суур өвчлөлүүд эхэлдэг. Тэгэхээр хойч үедээ бид нар эрүүл чирэг Монгол хүнтэй эрүүл чирэг хүүхэдтэй байхын тулд энэ урдсан сэргийлэх хөтөлбөр одоо бүх анхаарлаа хандуулж байгаа. Хүүхдийн амны эрүүл мэндийг хамгаалснаар шүдний өвчин эмгэг буурхаас гадна бусад суур өвчин тусахгүй байх нөхцөл бүрддэг байна. Сэлэнтийг хүүхдийн шүдэнд тавихдаа зөвхөн эрүүл байгаа шүдэнд тавих юм байна. Хэрвээ таны хүүхдийн шүд ямар нэгэн өвчлөлттэй бол эмчлүүлж байж сэлэнт тавилах юм байна. 11年前就进来了. Манай нөгөө профессор манай 10 жилийн өмнөс эхлээд Монголд харилцаж ирсэн. Усд бол өнгөрсөн жилээс эхэлж харилцаж ирсэн. Чимэн我们是在汉去乡下的地方，然后汉我们做了一些评估跟调查，所以我们今年就在首都的地方来做. Нэгэн жил бид нэр бас ирээд танаа нөгөө суманд ажилласан, сумуудад ажилласан одоо энэ жилээс болохоор яг энэ төвд ажиллаж байна. Улаангамд ажиллаж байна. 一般看起来是乳牙的蛀牙很多，但永久牙的蛀牙比较少。我们蒙古人的牙齿很强壮、很好，所以我们希望借着这个方式，用silicone的方式，让它不要再蛀掉，那就可以很好，牙齿健康，身体就会健康。 Ерөнхийдөө хүүхдүүдийн нөгөө сүүн шүд нь бол цаорл маш ихтэй байна. Байнгын шүднүүд нь харьцангуй арай гайгүй. Ерөнхийдөө бидний хийж байгаа силант бол энэ нөгөө нэг шүдний цаорлоос хамгаалах зүйл учраас бид нар энэ зүйлийг хийж байгаадаа маш их баяртай байгаа. Ийхүү манай аймагт хүрэлцэн ирж сэлэн төрхлөгийг тавихаас гадна хүүхдийн өвчлөлттэй шүддийг илрүүлж өгч байгаа Тайваны эрүүл мэндийн байгууллагын мэргэсэн эмч нартаа баярлсан талархсанаа илэрхийлж байна. Сэлэн төрхлөх төсөл аян Улаангом сумын сургуулиудын сурагчид болон Тэд сумын сурагчид хамрагдсанаар манай аймгийн 6-17 насны хүүхдүүд бүрэн хамрагдаж дуусах юм байна. Мэдээ өргөлдөж байна. Энэ жил Орос Монголын хамтын ажиллагааны 95 жилийн ой тохиож байна. Энэ ажлын хүрээнд Туваа Ус аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хамтран олон ажлуудыг зохион байгуулж байгааг нэг Орос хэлний баярын өдрүүд өнөөдөр цогцолбор 1-р сургуульд болж байгаа үлээ. 1921 онд Монгол улс зөвлөлт Орос улсын хооронд найрсаг харилцаа тогтоох тухай хэлэлцээр байгуулж, хоёр улс дипломат харилцаа тогтоосноос хойш 95 жил өнгөрчээ. Монгол улсын 1911 онд тунхаглан зарласан тусгаар тогтнолыг батжуулахад 1921 оны ардын хувьсгал чухал үүрэг гүйцэтгэж, Монгол улсыг түүхийн шинэ үйл явцад төр улсаа байгуулна, олон улсын харилцааны субъект болох нөхцөлийг бүрдүүлсэн юм. Монгол орны газар зүйн онцлог байршлын улмаас их гүрнүүдийн манаахыг тойрсон, улс төр стратегийн ашиг сонирхлын өрсөлдөөн идэвхтсэн түүхийн эдрэгтэй нөхцөлд ардын засгийн газар өөрийн
орны туурх тусгаар байдлыг бэхжүүлэх улс төр нийгмийн шин тогтолцооны үндсийг тавьж ахиулахад чиглэсэн бодлого идэвхтэй үйл ажиллагааг явуулж байсны нэг нь үндэсний тусгаар тогтнолоо сэргийх зорилтыг хэрэгжүүлэхийн төлөө зөвлөлт Орос улстай нөхөрлөх нь чухал гэсэн шийдвэр байжээ. Энэ хүрээнд манай аймаг хөрш Тува улстай хамтран урлаг соёлын олон арга хэмжээг зохион байгуулж байна. Сайн би иргэдийн нөлөөчөө орлог Тува улсын дээд хурал хоёрын хоорондын хамтын ажиллагааны гэрээний хүрээнд жил өөр одоо Орос хэлний баярыг тэмдэглэдэг юм уламжлалтаа. Энэ баяраараа дамжуулаад хоёр орны хооронд найрамдал тантай ажиллагааг одоо улам бэхжүүлэх ийм зорилготой авсан. Орчин холбооны улсын туу улсын дээд хурлын дарга Ирина Петровна өөрийн санаачлагаараа жил бүрийн одоо туу улсын одоо багшийн сургууль болон ерөнхий боловсролын сургуулийн одоо тийм чадварлаг багш нарыг авчирж Орос хэлний багш нарт одоо арга зүйн сургалт бас тэрний хажуугаар 8-9 дугаар ангийн хүүхдүүдийн дунд Орос хэлний дорс би Орос хэл дуртай гэсэн баярыг тэмдэглэдэг юм уламжлалтаа энэ баяр маань одоо уламжлалт цаг хугацаанд эхэлж байна. Бас энэ жил Оросын холбооны улс Монгол улс хоёр хоорондоо дипломат харилцаа тогтоосны 95 жилийн ой болж байгаа. Энэ ажлын хүрээнд бас зохион байгуулж байгаа бас нэг томоохон арга хэмжээ юм аа. Энэ арга хэмжээг дамжуулаад Овс аймгийн боловсролын байгууллага, Тув улсын боловсролын байгууллагын хоорондын хамтын ажиллагаа болон бэхжиж байгаа сургуулиудын хоорондын багш болон сургууль солилцоо. Тэгээд бас орц хэлийг одоо сургах энэ арга зүй бол тодорхой хэмжээний акц хэвшил гарч байгаа гэж үзэж байгаа. 2012 оны 4-р сарын 5-аас 6-ны өдрүүдэд аймгийн засаг даргын хамгийн газрын аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдийн төлөөллөлд Оросын холбооны улсын Тува улсын Кизил хотноо явагдсан Тува соёл зан заншлын бэлчир сэдвүүт аялал жуулчлалын олон улсын форумд оролцож Монголын бусад аймагт Оросын холбооны улсын Сибирийн тойргийн улсуудын төлөөлөл оролцсон дугу ширээний уулзалтад засаг даргын хамгийн газрын хөгжлийн бодлогын хэлтсийн дараа гамболднаар оролцсон харилцан туршлага солилцсон байна. Орос хэлний соёлын өдрийн арга хэмжээний хүрээнд сурагч солилцоо болон Орос хэлний багш нарыг сургалтанд хамруулах харилцан туршлага солилцох олон талт арга хэмжээг зохио явуулахар төлөвлөд байна. Удахгүй хандгаатын чиглэлд зам тавих ажил эхлэх юм байна. Өнөөдөр аймгийн цагдаагийн газрын хамт олноос хаваржилт хүндэрч байгаа сумдын малчтад зориулсан хандив тосломжийг онцгой бодлын газарт хүлээлгэ өглөө. Одоогор манай аймгийн ихэнх нутгаар хаваржилт хүнд байна. Мал олноор хорогдож өх төл мал хүлээж авах гэсэн ойлголт муу байна. Гэхдээ малчид өөрсдийн хүч нөөц болцоогоод ажиллан зүтгэж байгаа улс аймгийн нөөцөөс өвс тэжээлийн хангалтыг хэд хэд удаа хөргүүлээд байгаа ч малчдын хувьд 100 гандуу бэлчээрийн хомслоос үүсэн өвс тэжээлийн хангалттай нөөцлөх нөхцөл боломж тааруу байсантай ч холбоотой. Аймгийн хэмжээнд бас энэ хөвжилт хаваржилт хүндэрч байгаа боловдуулаад за нийт одоо байгууллага иргэдээс одоо манад бас малчтай туслах бас одоо энэ нэм лаач хүрдэн згсэн бэлэн одоо материалуудыг эргүүлж байна. За өнөөдөр бол цагдаагийн газрын аль багш нар нийт одоо 25 нэр төрлийн одоо мара материалыг хүлээлгэж өглөө. За ер нь бол одоо нийтээрээ ингээд хүндэрч байгаа одоо цагаагаарын нөхцөл байдалч одоо төгтөлөө бас сайнгүй байна, дулаарахгүй байна, салхи шуурга цасны асуудал одоо зогсохгүй байна. Өнөөдөр ч гэсэн одоо шуургатай, цастай ийм мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энд одоо өвлжж байгаа, хаварчж байгаа, нүүдэлж байгаа энэ малчин иргэдэд тусах зорилгоор за төлөвийн гаргасан шатаудад одоо энэ материалыг бол тарааж өгнө гэж бодож байгаа. Тэгвэл цаашдаа ч гэсэн бас одоо манай төр нэлээд ийм тусламжийн материалууд цуглах бах. Одоо энэ ажлыг бол нэгдсэн сүрэн зохион байгуулалт эд дуусна гэж бодож байгаа. Сундууд руу бол бид нар явахгүй га. Зөвхөн нүүдлийн малчтын одоо орж ирдэг зам хаагдсан цас ихтэй гэсэн шалтгаанаар бид одоо тарайлан сумын нутаг дэвсгэрт нийт 260 гаруй км зам хоёр удаа явж гаргалаа. Улаангом сумын одоо энэ нутаг дэвсгэрт бас 150 км газараас зам гаргасан байж байгаа. Тэгээ нийтээ бол нэг давхарсан доогоор 4 удаа за 460 орчим км замыг бол гаргаад одоо малчтын нүүдлийн замыг гаргаад за малчид одоо нөхцөл болцоог хангаж өгсөн юм байна даа. Наа цагаагийн нөхцөл байдлыг хөндөрч байгаа бол бүгд болон цагдаагийн газраас цагдаагийн газрын аль багчд малчд туслах аяныг зохион байгуулж энэ хугацаанд одоо 25 нэр төрлийн бүтээгтүүнийг одоо малчдад зөвлөж одоо онцгой айлын газрын хүлээлгэ өгч байна. Манайх одоо малчин сумд шифтэ боловч ер нь цагаараа нэгцэл байдал хөндөрч байгаа малчдад
нэн тэргүүнд завч хөшөөлт байгуулах хэвээр малчдад хөргөөлөх нүүдлийн штаб хөргөөлөх зорилгоор мэдсэн юм а. Малчин сумын зудтай байгаа малчдад туслах зорилгоор аймгийн цагдаагийн газраас мод төлөө энэ тариа малын ээлгвч нэмнээ болон ахуй хэрэглээний зүйлсийг хандуулад байна. Ойрын өдрүүдэд цаг агаар муудаж цасан болон шороо шуурах шуурхтуулан малчд тээвэрчдэд холын замд гарахтаа бэлэн байдлаа хангаж авахыг онцгой байдлын газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ хүргэе. 4-р сарын 1-ээс 5-р сарын 1-ний хооронд Увс аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагуудын тооллого явагдах юм байна. Дэлхийн улс орнууд тодорхой давтамжтайгаар аж ахуй нэгж байгууллагын тооллогыг зохион байгуулдаг бөгөөд Азийн орнуудын 80% нь 5 жилд нэг удаа энэхүү тооллогыг үндэснийхээ хэмжээнд зохион байгуулдаг. Аж ахуй нэгжийн тоо хэмжээ байршил бүтцийн үнэн зөв тодорхойлж эдийн засаг, нийгмийн хөгжилд тэдний оруулж буй хувь нэмрийг тооцох, шийдвэр гаргах гэд шаардлагатай тоо мэдээллийг бүрдүүлэх, үйлдвэрлэл үйлчилгээний статистикийн бүрэн хэмжээний мэдээллийг бий болгох, улмаар судалгаа шинжилгээ хийхэд аж ахуй нэгж байгууллагын тооллого ач холбогдолтой юм байна. Статистикийн хуулийн дагуу 5 жил тутамд нэг удаа аж ахуй нэгжийн тооллого явагддаг. За тэр статистикийн хуулийг үндэслээд засгийн газрын тогтоол гарсан. Тэгэд энэ 2016 оны одоо 4-р сарын 1-ээс 5-р сарын 1-ний хооронд бүхэл аж ахуй нэгжүүд маань энэ тооллогонд хамрагдах нэ. Тэгэхээр тооллого маань одоо нийтдээ тооллогонд одоо 1200 гаруй аж ахуй нэгжүүд хамрагч байгаа. Манай аймгийн хувьд энэ 1200 гаруй аж ахуй нэгжээс одоо 35% нь уламжлалт аргаар буюу одоо цаасан маягт дараа одоо асуулгын дагуу тоолгонд хамрагдана. А ихэнх хувь нь болохоор юугаар нөгөө интернетээр онлайн хаягаар онлайнаар одоо юугаа асуулга тагалж өгөх юм байна. А тэгвэл энэ онлайнаар яаж тагалж өгөх вэ гэхээр татварын одоо ерөнхий газрын одоо тайлан тушаадаг аж ахуй нэгжүүд маань тийм ээ онлайнаар тушаадаг. А тэрийгээр хандаад тэр програмын дагуу одоо хандаад одоо бүхэл асуулгуудаа өгч тэгж аж ахуй нэгжийн тоолгонд хамрагдах юм байна. За аж ахуй нэгж байгуулга гэхээр ерөөсөө үйл ажиллагаа эрхэлж байгаа улсын бүртгэлд бүртгэгдсэн бүхэл аж ахуй нэгжүүд орно. За хариуцлагын хэлбэрээр компани тийм одоо хувьцаат болоод хариуцлагатай компаниуд тэгээд хоршоо тэгээд бүхэл төсөвт болоод улсын үйлдвэрийн газрууд тэгээд хувийн аж ахуй нэгж бүгдээрээ л хамрагдана гэсэн үг. Тэгээ хоршоо компаниуд тий төрийн бас байгууллагуудаас хамрагдана. Ерөөсөө үйл ажиллагаа эрхэлж байгаа бол нь эрхлэхгүй байгаа ер нь л бүртгэлтэй аж ахуй нэгжүүд бүгдээрээ л хамрагдана гэсэн. Манай орны хувьд энэхүү тооллогыг 5 жил тутамд явуулахар статистикийн тухай хуулиар хуульчилсан бөгөөд ээлжид тооллого 4-р сарын 1-ээс эхлэн явагдах юм байна. Иймд өмчийн хэлбэр үл харгалзан Увс аймагт үйл ажиллагаа явуулж буй бүхэл аж ахуй нэгж байгууллагуудыг бүрэн хамрагдаж идэвхтэй оролцохыг аймгийн улсын бүртгэл статистикийн газраас уриалж байна. Бүднарамт хятад ард улсын хөнгөлтөө зээл тусламжаар манай аймгийн нэгдсэн эмнэлэг өрхийн эмнэлгүүд болон бүх сумдад эмнэлгийн тоног төхөөрөмжийг хургулж байгаа юм байна. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг одоо та хүн хүлээ авна уу? Уучлах тоол цаашдаа одоо бүгд найрамдах хятад ард улсын засгийн газраас Монгол улсын засгийн газарт олгосон хөнгөлтөө зээлээр хэрэгжүүлж буй цахим эрүүл мэнд төслөөр Увс нэгдсэн эмнэлэг болон эрүүл мэндийн газар өрхийн эмнэлэг сумдын эрүүл мэндийн төвүүдэд компьютерийн тоног төхөөрөмж нийлүүлэгдэж байна. Шийдлийн засгийн газар шинжилтийн засгийн газараас эрүүч хэрэг Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын бүх аймагуудыг цахим эмнэлэг эрүүл мэнд төсөл хамрагч байгаа. Өнөөдөр 5-р аймаг нь манай аймаг цахим эрүүл мэнд энэ төслийг одоо эхлүүлж байна. Тэгэхээр энэ сумын анхан шатны тусламж үзүүлэлт үзүүлэх сумын эрүүл мэндийн төвүүд нэгцэн эмнэлэг болон холбогдох эрүүл мэндийн байгууллагууд цахимаар холбогдох юм. Тэгэхээр энэ цаашдаа онцлогоо эмчилгээг заавал одоо 2-р шатлын 3-р шатлалд эмнэлэгт очихгүйгээр одоо цахимаар холбогдоод онцлуулаад эмчилгүүлэх юм боломж үүсэж байгаа. Энэ технологийн их том шинжилгээ хийгдэж байгаа. Дээр нь энэ эрүүл мэндийн байгууллага эмнэлгээр өөрчлөлт байгаа хүмүүсийн хүнд суртлыг одоо чиргэлийг багсгасан. Айл болох одоо цаг хугацаа орон зай хэмсэн сайн тусал энэ дээр бүх одоо систем тохируулгууд серверүүд цаглаан их үүсгүүрүүд болно одоо интернетийн орчин бүх програмыг одоо иж урн холбож өгч байгаа. Тэгэхээр энэ маань бас эрүүл мэндийн салбартаас үйлчлэгээ онцлохоонд нэг томоохон алхам хийж байгаа гэж бид хүн үзэж байгаа. Үүнд компьютерийн тоог баригч, онцлогоо шинжилгээний хэвлэгч, мэдээллийг хадгалах сервер, дарааллын системт машин, энэ нь кабинетийн очир дарааллыг зохицуулах цахилгаан үүсгүүр, дотоод сүлжээний тохиоромж, зураасан код унших хэвлэгч, air condition, вирусын програм зэрэг тоног тохиоромжуудыг олгосон байна.
За Монгол улсын засгийн газрын эрүүл мэндийн спортын яам аймгийн иргэдийн хурал засаг даргын таван газар хамтран цахим эрүүл мэндийн төслийг хэрэгжүүлж эхлэв. Тэгэхээр энэ цахим эрүүл мэндийн төслийн үйл ажиллагаа бол үндэсний хэмжээнд бол хэрэгжиж байгаа. Одоо манайх 6 дахь аймаг болж нээлттэй хийж байна. Тэгэхээр энэ цахим эрүүл мэндийн төслийн хүрээнд Усан аймагт 137 нэр төрлийн 600 орчим сая төгрөгийн тоног төхөөрөмж ирсэн байгаа, нийлүүлэгдсэн. Энэ дотор гэж ер нь хамгаалтын хэрэгсэл өхий, тог баригчтай компьютер, за бас аймгийн хоёр дахь шатлын имлэгт бол дугаар зохицуулалтын систем, за бас тог барих тог цахилгаан өвсгөрийн систем, дотоод тулгуултын систем, серверийн систем гэсэн ийм цогц байдлаар энэ тоног төхөөрөмжөд бол хангагдсан байгаа. Тэр энэ цахим эрүүл мэндийн төсөл хэрэгжсэнээр үйлчлүүлэгчд маань, ард иргэд маань ямар ачаалалттай вэ гэвэл, нэгдүгээр нь ялангуяа хоёр дахь шатлын имлэгт үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчдийн мэдээлэл тухайн системд бол бүртгэхтэй. Тэгснээр нэг удаа үйлчлэгээ авсан хүний регистрийн дугаарыг хийхэд тэр хүний мэдээлэл бүр нь тэнд хадгалагдана гэсэн үг. За нөгөө талаар дугаар зохицуулалтын систем нэвтэрснээр банкны систем шиг үйлчлэгээ авагч нар бол дугаараа тэр авах юм. Дугаараа авсны дараагаар бол давлгаа хэсгээр очоод өртгүүлээд эмчтэрээ очиж үйлчлэгээ авах. Ингэснээр бол бас очир дугаар авахын тулд очирлоо зогс. Энэ хүндрэл бол багаснаа гэсэн зохицуулагдана гэсэн үг болж байгаа. За дараагийн нэг зүйл бол өөрөөр хэлбэл цаашдаа энэ цахим эрүүл мэндийн төсөл энэ бол эхлэл байгаа. Энэ цахим эрүүл мэндийн төсөл маань гүнзгэрийн хэрэгжсэний үр дүнд иргэд цахим эмнэлэгтэй болох юм бол шууд үнэмлэхээр үйлчлэгээ бүрэн авах ийм боломж ас үрдэн. За эмнэлэг маань цаасгүй болно гэсэн үг бас. Өөрөөр хэлбэл үйлчлэгээ үзүүлж байгаа эмч эмнэлгийн мэрэгжлтнүүд бол банк карт түүх бичих гэж цаг алдахгүй. Тэр цаг нь бол үйлчлүүлэгч нартаа зориулагдах юм. Ингэснээрээ бол энэ цахим эрүүл мэндийн төслийн маань үрдэн гарч ирэх юм. Ийм давуу талуудтай төсөл хэрэгжиж байгаа. Тэгээ бид эрүүл мэндийн газар аймгийн нэгдсэн эмнэлэг, зоонуудын төв, за сум өрхийн эмнэлгүүдтэй бол энэ хуваарлагдсан компьютер техник хэрэгслээс бас хүргэсэн байгаа. Ингэснээрээ бид нар ялангуяа анхан шатны эмнэлгүүдийг тулгоо компьютерөөтэй болгоод цаашдаа бүх компьютероор нь хангаад тэгээд дотоод сүлжээнд холбооч анхан шатны эмнэлгүүд маань бас цахимчих юм суурийг бол тавьчихж байгаа бас ачхуулагдталтай болж байгаа юм. Тэгээд ер нь бид аслагдсан нутгийн хүн амын төсөл жижлэгийн чанарыг сайжруулах, хүртээмжийг дээшлүүлэх хүрээнд бас мэдээж төрөө бид нар онцлогооны төв болсон. Одоо бид нар төрхний цахилгаан бичлэг, судасны бичлэг хийдгүү байлаа тий. Одоо буур цахилгааны дамыг дурмтгүү байлаа, компьютер томограм байхгүй байлаа. Тэгэхээр энэ бүх үйлчлэгэнүүд бол бий болж өргөжлөө. Бид нарт гэмтлийн тасга нээлээ, мэдрэлийн кабинетийг нэмлээ, эхогийн кабинетийг нэмлээ гэд энэ үйлчлэгэнүүд маань иргэдэд чиглэсэн бас ийм ээлтэй, хүртээмжтэй үйлчлэгэнүүд болж байгаад бид нар бас талархаж байгаа. Өрх болон сумдын эмнэлэгт нэг нэг толгой компьютерыг олгож байгаа ба нэгдсэн эмнэлэг болон эрүүл мэндийн газрын одоо ашиглагдж байгаа компьютеруудыг сумдад олгох юм байна. Ингэснээр ачаалл ихтэй нэгдсэн эмнэлэгт үйлчлүүлэх иргэд өвчтөн болон эмч нарч амар хэлбэр хурдан шуурхай үйлчлэгээ авах боломжтой нэгдэж байгаа юм байна. Одоо та бүхэндээ Усан сайн мэдээ хүргэе. Өчигдөр буюу 3 сарын 29-нд эх орныхоо торгон хөлийг манах 5 хүү, ээж аавын инхри 2 охин шинээр мэндэлсэн сайн мэдээг санардуулж байна. Монголын урс маш олон болтугай. Одоо та бүхэндээ Монголын цахим сэтгүүлчтэй холбооноос бэлтгэн хүргэдэг цахим мэдээ мэдээллээс төлөвлөе. Жил бүрийн 3-р сарын 30-ны өдрийг дэлхийн нийтээрээ эмч нарын өдөр болгон тэмдэглэдэг байна. Энэ өдрийг тохиолдуулах нь өнөөдөр Алтан Чагнарын ёслын арга хэмжээ 15 цагаас болон Алтан Чагнарын шагналыг эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх, хүү ардынхаа эрүүл мэндийг сахин хамгаалах үйлст үр бүтээлтэй ажиллаж онцгой амжилт гаргасан эмч нарын хөдөлмөрийн үнэлэмжийг дээшлүүлэх, эмчилгээ онцлогоо үйлчилгээний ажлын шилдэг арга туршлагыг нийтэд сурталчлах, дэлгэрүүлэх зорилгоор олгодог юм байна. Дараагийн цахим мэдээ хүргэе. Хавдар судлын үндэсний төв элэг шилжүүлэн суулгах мэс заслыг 20 хүнд үнгүү хийлгэхээр болсон байна.
Хавдар судлын үндэсний төв 20 хүнд элэг шилжүүлэн суулгах мессасад үн төлбөргүй хийхэ болжээ. Тус төвийнх нь Энэтхэг улсын Жафи эмнэлэгтэй хамтран энэ жилээс элэг шилжүүлэн суулгах хагалгаа хийхээр болсон бөгөөд эхний 3 жилд 20 хүнд элэг шилжүүлэн суулгах мессасад үн төлбөргүй хийх юм байна. Дашрамд боловсрол соёл шинжилх ухааны яам шинжилх ухааны технологийн сангаас 400 сая төгрөгийн дэмжлэг үзүүлж байгаа юм байна. Онцгой байдлын ерөнхий газраас ард иргэдэд анхааруулсан мэдээг одоо та бүхэндээ хүргэж байна. Цаг уурын байгууллагаас ирүүлсэн мэдээгээр 2016 оны 3-р сарын 30-ны өдөр буюу өнөөдөр баруун болон төвийн нутгаар 31-ний өдөр ихэнх нутгаар 4-р сарын 1-ээс 2-ны өдрүүдэд зүүн болон говийн аймагуудын нутгаар хурд тундас нойтон цас орж салхи 18-аас 20 м/сек хүртэл ширвсэн шорон болон цасан шуурх шуурч хөтрнө. Иймд иргэд малчид тээврийн хэрэгслийн жолооч та бүхэн шуурганд төөрөх, малтагаа уруудах, осгох, амь насаа алдах зэрэг эрсдлээс урьдчилсан сэргийлж хүүхдийг хараа хяналтгүй орхихгүй байх, түнчлэн малын бэлтгэрлэлтэд онцгойлон анхаарах. Хүчтэй цасан шуурганы үеэр үзэгдэх орчин хязгаарлагдах, автозам даваа цасан тагдах, халтрага гулгаа үүсний улмаас тээврийн хэрэгсэл цаатах бөөгнөрөл үүсэх зэрэг хүндрэл гардаг. Иймээс хүчтэй салхи шуурганы үед замд гарахгүй байх зайлшгүй шаардлагатай тохиолдолд хол ойрын замд гарахдаа тээврийн хэрэгслийн найдвартай байдлыг хангаж бензин шатахууны нөөцтөө дулаан хувцастай зорчихыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Дараагийн цахим мэдээ хүргэе. 4-р сарын 1-ээс 6-р сарын 15-ныг хүртэл загас агнахыг хоригдсан байдаг. Тухайн хоригдсан хугацаанд загасны үржлийн үе байдаг юм байна. Энэ хугацаанд загасчлах сонирхол иргэдэд их байдаг. Учир нь үржлийн үедээ загас нэг дор ихээр цугларддаг нь загасчлах сонирхлыг ихээр төрүүлдэг байна. 4-р сарын 1-ээс 6-р сарын 15-ны хооронд загасны үржлийн үе тохиолдог учраас загас агнахыг хориглоно. Дархтын цагаан загас, бөөр нүрийн загас, омоол, царам, алтан сугас загаснаас бусад загасыг жил бүрийн 4-р сарын 1-ээс 6-р сарын 15-ны хүртэл агнахыг хориглох тухай амтны тухай хуульд заасан байдаг. Тус хуулийг зөрчиж загас барьсан иргэнийг 1 сарын хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг хөдөлмөрийн усний доод хэмжээг 5 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгрөгөөр тус тус торохоор заасан байна. Одоо та бүхэн дэлхийд дахин болж өрнсөн гадаад мэдээ мэдээллээс хүлээ авна уу. Бүгднайрамд Солонгос улсын хууль зүйн яамнаас тус улсад хууль бусаар орсон суугаа гадаадын иргэдийг өршөөлт хамруулах болсон талаар өмнө Солонгос ажилд амьдарч байгаа монголчуудад зориулсан мэдээлэл түгээдэг MJL Radio.com сайтад мэдээлжээ. Тодорхойлбол хууль бусаар ажиллаж амьдарч байгаа гадаадын иргэдийг ирэх 4-р сарын 1-ээс 9-р сарын 1 хүртэлх хугацаанд тус улсыг сайн дураараа орхих явбал тэдгээр иргэдэд Солонгос улсад дахин нэвтрэхтэн ямар нэгэн хориг тавихгүй гэдгийг аль боосоор мэдгдсэн байна. Харин ирэх 9-р сараас хойш гадаадын иргэдийн бичиг баримтыг эрчимтэй шалгахваа энэ үеэр саатуулгдсан гадаад иргэдийн өмнө Солонгос улсад нэвтрэх эрхийг 5 жилээр хасч тухайн хүнийг ажилуулсан үйлдвэр болон компанид хуулийн дагуу хариуцлага тооцохоор болжээ. Египтийн Египт Air компани Александра хотоос Каир хүрэх нисэх онгоцыг зэвсэгт итгээд барьцаалсан талаар тус улсын цагдаагийн газраас мэдгджээ. Барьцаалагдсан Airbus 320 онгоц Киприйн Ларнака нисэх буудалд газардсан талаар Египтийн албаных нь мэдээллээ. Нисэх онгоцонд 80-81 зорчигч байгаа. Одоогийн байдлаар албаных нь онгоц барьцаалсан шалтгааныг тодруулахад эрт байгааг мэдээлсэн байна. Зэвсэгт итгээд амиа золиослогч байж болзошгүй гэсэн таамгийг албаных нь дэвшүүлээд байсан ч тэрээр онгоцонд зорчиж явсан эмэгтэйчүүд хүүхдүүдийг явуулахыг зөвшөөрчээ. Тус улсын тусгай албаных нь зэвсэгт итгээд тохиролцоо хийхээр ярилцаж байгаа талаар BBC агентлаг мэдээлсэн байна. Ус цагуур орчны шинжилгээний хүрээлэнгээс ирүүлсэн маргаашийн цагаагаар мэдээг тав хүн хүлээн авна уу. Need to
Ньюс мэдээлэл хөтөлбөрийг сонгогдсон үзэгч та бүхэнд баярлалаа. Таны маргааш ажил улс өдрөг бүтэмжтэй байх болтугай.